Ямар байгууллагын юу хийж байгаа вэ? Нэгдүгээр сургуулийн юм байна. Аха. Эцэг их сургуульчтай. Аха. Хэдүгээр ингэ хийж байгаа? Одоо тэгэл 5-аас хэдий 10 ус гэсэн. Аха. Тариула мод тарьж байгаа юм уу? Тий, мод тарьсан. Ойж уу. Хараа бол тасарсан. Аха. Тэгээд энэ болохоор ямар нэгдүгээр сургуулийн харья газар уу? Тий. Хүүхдийн цэслэ юм уу юу юм? Спорт цэслэ. Аха. Нийт хамрагддаг 300 гол хүүхд байгаа. Тэгээд ээлж ээлжээр эцэг ихт байгаа юм байна. Хамтсан өдрлөг мод чул бол хараа бол тасарсан. Тэгээд энэ чинь мод тарихаар. Энэ чинь өнөөхдөө нийт 2000 модны юу татгтай яг ихний ээлжинд бол нэг 2-300 гэн тэнц. Одоо энэ үдэг ээлжинд тарихаар. Үсл юм аа бэлдсэн байна. Аа бэлдсэн. Бэлэн. Засаг дарга энэ чинь юм байна. Үслэгэн бол юуг нь бол бэлэн байгаа. Та хэд ингээд мод суул. Байглаа юу гэдэг ингээд. Дээшээ 50 дээшээ 50 гэдэг ингээд яг энэ талбайд. Хааш хаашгаа яг. 50 дотор бол болохгүй юм шиг. Тэг ихснээс олж одоо ингээд гол юм тасраад ингээд авч штэ. Та бол та багш нь. Би багш нь. Тасгалж болох ч батмун гэдэг. Тийм юм уу? Мод тарих аян ээж аав нартайгаа хамтарч хийж байна да бид нэр. Цусландаа бас ингээд гоё ойжуулаад ер нь бол мод юм гинэ. Ер нь бол нийт 22000 мод гэж байна. Аа. Тий. Яа нэг дор 2000 мод тарьчихгүй л дээ. Тэгээ яг ингээд 100 юм уу 200 гэн ингээд цуглуулад. Багш нар байна. Ээж аав нараа хамтдаа ингээд нэг өдөр өнөөр хүүхдүүдтэйгээ хамтарсан юм. Ангангараа хараад байна. Тий. Ангангараа. Сайхан байна уу? Аа сайхан зурчин. Ямар ажилдаа явна? За манайхан ч энэ жил яг энэ орчны нэг гаар орчин газрыг аль биесээр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гараад тогтоолынхаа дагуу энэ сумын секторгийн тамгын газрын халамжтайхаа гэрээ хэлцлээ байгуулад кадастрын зураг мөрөг хийлгээд аль биесний гэрчлэгийг гараад ингээд хүүхдүүдийнхээ спортын цуслан ажлуулахаар л ингээд бид бас хашаа хороогоо ихний хэлжинд бариад доторх тогтцол соёлчлтийнхээ ажлыг эхлүүлчихэд ойр орчмынхын газрын цэвэрлэгээ, нөхцөлгээ бүх юмүүдийг хийгээд ингээд байж байна. Өнөөдөр нэг багш нарын ээлж амралт өн эхэлж байгаа. Нэг сүүд үлдсэн төгсөх ангийн 9-р ангийн 12-р ангийн цөөн багш нартай яг нэг гар бүгийн гүнзгөрсөн сургалттай ангийн зарим сурагчид их эцгийн төлөөлөлтөд хүрч ирээд энэ ч нэг барьсан хашаа дотор ихний хэлжинд ямар ч гэсэн мод тарья гэт энэ ч гад модныхаа нүхийг хуулаад нэг хэсэг хүүхдүүдийг багш нарыг энэ эргэн тойрных нь газрын одоо энэ нүхрийн баас тэгээд энэ хог хаягдл юуд вэ бүгдийг би бүгнүүлж байгаад энэ машинд очиулаад бүр хогийн цогт ачуулгах гэд ингэж байж байна. Энэ ташрамтай мэдээж хэрэг бас энэ нэг байгаль орчныг бохирдуулахгүй тулд хүүхдүүдийг аятай тухтай байлгахын тулд нойлын асуудлаа, муу усны нүхний асуудлаа, хогийн цэгний асуудлаа. Хогийн цэгээ бол бас хаягдл хогоо төрөвтгүй сав суулгыг хийх хэрэгж байгаа бол тусгаад нь байгуулад хийгээд ингээд дуусч байна. Хогийнхаа өдөрсөн тэр муу усны нүх буюу одоо нойлынхаа нүх мөхийг ухтга авахад дотор талд нь тоторлогоо бетонд хийж хагаад ингээд шингээх нэг шингээхээр ахиухан болоод ирвэл бас энэ байгаль орчинтой нөлөө болохгүй тулд сориулахаар нөгөө удаан бүтэн жилээр ямар өвөлцөнгүй юм чи байх биш. Тэгэхээр гайгүй бах жилд нэг удаа сорчих бах болцоо байгаа бах. Одоо дөнгөж бүтэс үүд ажиллагаа дөнгөж эхэлж байна. Гар унбагийн өлсний талбай байгуулчихлаа. Одоо нөгөө онгон өрсний нэг талбайгаа байгуулад тойрхихоо шугамд нь тоосх суулгах гэдэг өнөөдөр багш нар ирчихсэн байж байна. Тэг цуглаа шүү дээ. Тэгэхээр цэвлэх байгууллагын асуудал, хогийн эглийн асуудал бол хүндэгдэн яг таны. Тэгэхээр маш хамгийн сүүлийн байдлаар тийм ээ байгальтаа яаж хор нөлөөгөр хэрэгжүүлэх. Одоо саруулах энэгээ таны сайн ярьснаас өшөдөөгөр тийм хөрөн хийх боломж байна уу? За яг одоо бол энэ ч биднээс тэрийг одоохонд хөрөнгө мөнгөний асуудал энийг нугаж байхгүй биднээс өөрсдийнхөө бараг эцэг их асраа хамгаалагчид хүүхэд багчууд за багш ажиллагчид яг эднүүс их хүчээрл хийж байгаа юм. Тэр байтугай галт байгаа могоогоо барихын тулд биднээс газар мацрын бетонд жоод бетон сүр хийгээд энэ дээр нэг монгол гэр бариад
ингээд Монгол гэрмэрээ бас одоо гойдох төлөх хийгээд бас одоо Улаанбаатараас маргааш нас хүн явуулаад авчруулаад ингээд бүгд багчуудын төлөө бас ирүүл агаар тийм сайхан үйл ажиллагаа ихлүүлж байгаа нь бас нэг талаараа сайшаал дээр. Тэгээд одоо дөнгөс сайхан хараг бол маань ингээд тасарсан байгаа. Одоо бас гандууч байгаа. Тэгтээ та бол ер нь шалтгааныг юу гэж бодож байна? Та бүгд бол бас нийгмийн соёлын ерөнхий үүрэгтэй багш хүн байгаа тийм ээ. Хаашны хувь хүн иргэн хүний хувь та ер нь юу гэж бодож байна? За ер нь харин энэ ойрын сая нэг 10 тонн бас энэ хараг бол маань багшэргээд хураашаад байхгүй усанд баг байхгүй болчихлоо та. Энд юунд үгүй ер нь би чинь сая бараг 3 хоногийн өмнө ичээсэн юм. Тэхэд мэдлээ. Тэрний өмнө яг хаа шидинг бүлэг нэг төгсөлтийн гэрчлэгээ бүрэн дамжсан өмнө хүчих ажиллаар өнгөрсөн 7 хоногт яваад 3 хоногт төрсөн юм. Тэхэд энчээ би анхны хашаа машаа бариулж эхэлж яхад гол уг нь урсж ирсэн. Тэгтээ голын ус бол баг байсан. Нэг уг хэлэхэд. Тэгээд энэ баг байгаа нь бол энэ жил бас их хур бараа багтай байна. Хураашилт ихтэй байна. Нэгдүгээр энэтэй холбоотой байх. Хоёрдугаар хамгийн гол энэ гол тасрахад нөлөөлсөн асуудал гэвэл энэ одоо байгаль орчин хяналтын халамж эднээс өөрсдөө одоо энэ дэшиг бүх энэ голын өдөгө өгсөж өвч энэ ногоогт орчин. Эннээс маш их энэ газрууд уушигт шууд муу дугаар татчих авч байгаа гэсэн ийм л ойлголт, ийм л мэдээлэл, ийм л хүмүүсийн амт амьдсан яриа бол үнэхээр бодиттой хор их байна. Тэгэ үнэн ч юм бэлээ. Нэгдүгүрт энийг бол таслан зогсоох хэрэгтэй юм байна гэдгийг би ойлгож чад байна. Хоёрдугаарт нь энэ газрын халамж цааштай яг энэ хараа голын голтердэг тагс энэ газруудад энэ ногоо тарих. Энэ газрыг л нэг нөмөрт таслан зогсоох хэрэгтэй юм байна. Энийг өгсөнтэй холбогдуулаад энэ мэдээж хэрэг ногоо хусдахын тулд л одоо ингээл усаа бас голын усыг хааж боож яхал голдрын өөрчлөлт ингээд байна. Манай энэ туслангийн тухайд бол энэ чинь бол биднээс ногоо цагаа тарих бол ийм ажиллагаа үйл ажиллагаа бол огт хийгдэхгүй. Тэр утгаа биднээс одоо тойруулаад эхний ээжинд ордуулна шинэ мод тарих гэдэг одоо модныхоо нөхөгийг ухаад эхэлж байна. Ингээд засаг дарга өөрөө манай сургуулийн нэг бас нэг олзуурхаж сайшааж дэмжиж мод ааны өрсөлдөгийг биднээс бэлгэлсэн. Одоо эхний ээжинд биднээс 500 мод авъя. Дараагийн намар дахиад ондоо юуны шаргуус юуны ашин дотороо бүр тойруулаад тари жимсний мод бот тари одоо бол шинэ мод тарих гэдэг нөх авахчих. Иймэрхүүд байна. Газрын усны гүний усны талаар юм чи ирээд би сая одоо энэ ухаанд нөх мөх ухаад эхэллээ л дээ тийм ээ. Усны нөх нойлын нөх мөх гэж хагаад одоо энэ модны нөх мөх ухаад эхэлж байна л да. Энд нь гүтэл уг нь бол ус бол газрын гүн рүүгээ бол ойрхон байна. 2 метр ухад л ерөнхийдөө ус ихний ус ундраад гарч эхэлж байна. Тийм болохоор зэрэг ус бол байна. Тийм учраас бид бас заавал хараа голоосо энэ бас нэг алаас ус зөөхгүй тулд тэгээ ч нөрчнө бохирдуулахгүй тулд одоо би цааштай энэ багш нарынхаа хүчээр энэ чи худаг хий. Худагийг бүр татварлага моторлоготой болгоод таг магтай болгоод ингээд мотор ноцтой болгоод энэ хататага хураашатага энэ газрыг нөгөө хусалж үрээ. Учраас бас аюулгүй байдлыг бас сайн тэгэн хүүхдүүдийг байхад бол ер нь тэгэд энийг бас хамгаалахгүй бол болохгүй юм. Тийм учраас бид нас хэрэг болгож бас нэг хөдөлмөрийн төр хуцааны гэрээ байгуулж байгаа. Ямар зайтай вэ? Нуулийнхан зайтай. Ер нь бол яг энэ юу юм бэ лээ. Бид нас ихийг 50 метрш тодгшгүй гэсэн юм. Тэгэхээр бид бас түр урдаасаа бол энэ 50 метр байхгүй 100 метр зайтай байгаа. Яг энэ нэг жижиг шалаанаас л ишиг нэ арай жоох ойрхон энэ л нэг 50 авцаа гарвал байна. Тэрэг. Энэ хавиха бид нар сая нэгээр одоовар бүрд дүүрэн аль үжээний хараа бид нар сая цөөрлүүлчихсэн. Тэрнээс бүр өхрийн тэр янз бүрийн сегмиг, хонны нэх юм их тэрдгэл нохо мохо барьсан зөндөө юм байсныг одоо бид нар бас өмнө нь нэг зад цөөрлүүлсэн өхрийн бас мусыг. Одоо бол дахиад өнөөдөр би энэ хавиг бүгдэг цөөрлүүлээд энэ 30 машинд очиад бүр 100 хараагийн хогийн цаг руу ачуулах гээд ингээд авчирчгаад байж ин л да. Тэгээ энүүгээр нь бас машин бас ингээд дөрвөлжөд байсан чинь яг энүүгээр бас машин явах гэдэг. Тэгэхээр энүүгээр нь бүр голын хэрэг рүү орохын тулд ингээд хаалгаад тэрүүгээр бас бид бакрын шиг шуулгаад ингээд бүр хаах гэж байна тавс. Аль болохоор энэ талдаа машины зогсоод хийх гээд сурва морва авчирч хаад ингээд өнөөдөр
жоохон ч гэсэн баг багаар ажиллаа явуулах гэж байна. Энэ удаан жил хэрэглэж ирсэн аршааны ундраг энд байт юм ба шүү дээ. Энэ хүнд одоо тэнцэнэс л ерөнхийдөө бараг энэ хараг олч усхай очихсан учраас тэнцэнэс л одоо бид нас энэ уух усаа цай чанах усаа тэнцэнэс тавьчихна. Дээрэн тусгцсан байгаа бол тэрийг бас хамгаалах юм болох юм байна тий газар болох гэдэг. Энэ айл майл яачихсан байх шүү дээ. Хариуцудаа зүгэн тэгээд нэг хашаа машаа байсныг тэр айл майл өөстөө бас хулгамалгаа аваад тахаар гэр их хата орчихсан юм шиг байли манайх мэдчил. Наяк тэг тэгсэн юм бол байхгүй байгаа. Одоохон тий. Бид нар ч ингэсэн байна. За. Яг ингээд журмандаа ингээд заацсан юм. Аа. Гол мөрөн орих болог шандын эргээс 50 м-с доошгүй зайд. Аа. Тэгээд 50 дээр ороод байгаа тий. Аа. Түүнээс өргөн намаг өгөхэд татамтай тохиолдолд нийт татмын хэмжээг өргөсөд тооцсон онцгой амжилт юм байна. Тэрэгт миний бодлоор босруулалт хийсэх чинь намаг чигшилж чинь байгаа тий. Тэр чинь онцгой хамгаалтын бүстэд орох гээд байна. Наатлын нэг юм байна шүү дээ тий. Эннээс чинь л онцгой хамгаалтын бүсээ хуулиар бол ингээд тооцох юм шүү дээ. Тэгэхээр энэний хоёрын хооронд 20 м гэдэг чинь ахад ийшээ нэг 20 гаруй метр ийшээ шилчгэл асуу. Монгол улсын хараа ирүүгийн сургалтын цэцэрлэг гэж төрийн байгууллага байт юм байна. Аа. Тэндээс хүмүүс ирчихсэн юм асуудлаар ингээд өнөөдөр жайн сайд цахан дээр байгууллагч нас хэрэгжлэг хийж байгаа тааралтай. Уусын мэдээллийн дагуу бид нар судалгаа шинжилгээ юм хийчихсэн байна. Аа. Энийг сайжруулсан. Ер нь бол энэ ч гэсэн мөртлөө зоны энэ одоо 3 сар ч вэ тогтмол ингээд үргэлжлээд байхгүй. Энэ хүүхдүүч нэг өсрөөд 10 хоног бэлтгэлтэй байгаас тэгэл завсарлачна. А тэрний дараа энэ 10 хоног өөр гэсэн хөөж байгаа тэрний бандаа цаашгүй шалцахаар ажилласан юм уу гэж гэдэг юм уу. А дараагийнх нь ээлжинд гар өгөх гэж гэдэг юм уу. Ийм маягаар л байгаад за яг хөө одоо багш нар эднээс бас нэг бөөнөрөө нэг амралт амралтынхаа үеэр бас нэг бас нэг гараа холын хоёр дээр гарыг нар салхинд гарыг гэвэл одоо бид өөрийн гэсэн нэг юм газар дээр ярээд тэгсэн мөртлөө энийгээ зад цэвэрлээд ингээл явчих. Ийм л зорлоготой хийсэн байгуулж байгаа ер нь хүүхдийн гол нь ирээдүйн төлөө л биднес энэ хүүхдүүдийн авьяасыг хөгжүүлэхин төлөө энэ Монгол улсын угаасаа засгийн газрын авьяас хөтөлбөр гэж байгаа энэ хүрээнд л биднес энийг өрхөөжилчээд 2-3 жил болж байгаа энэ газрыг авчих. Спорт сэндийн яг нэр нь юу вэ? Яг одоогоор бид санаач өгч чадаагүй байна. Энд чинь дүнгэж одоо үйл ажиллагаа эхлэхгүй байна. Одоо бүр байр орон суусны энэ бид нар энийг одоо ингээд бүр хаалга цонх мөнх гаргаж яагаад эхний ээлжинд арай ээж нэг контейнер олчиход байгаа юм. Дараа нь дахиад эрэхтэй эмхтэй хөхтүүдийг явууд салгаж яагаад байрлуулахгүй бол цааштай бас хамаагүй байж болохгүй тийм үс дараачийн дахиад нэг контейнерийн асуудал шийдэх хэрэгтэй болчиход иддик. Нэг Монгол гэрний асуудал шийдэх хэрэгтэй болчиход иддик. Сая нэг Монгол гэрмээр аймаг аймагын дарга маргалт санал төвчөж ямар ч гэсэн бид нар шийдвэрсэн байгаа маргааш нэг өдөргөө Улаанбаатар машин хэрэгтэй явуулах гэж байгаа. За ирлээ.